За сайн байцгаана уу? Дөвшөгийн подкаст эхэлж байна. Дөвшөгийн подкаст энэ удаа зочинтойгоо ярихд бэлэн болоод байна. Энэ удаагийн манай зочин болвол за Шведтээ бас тун ойролцоо амьдран суугаа. За Францад амьдран суугаа манай Түшиг энэ удаа бас манай зочноор ороод байж гин. За тэгээ Түшигийг болвол сүүлийн үед маа залуучууд болвол за тэр дундаа 10 жилийн хүүхдүүд бол маш их мэддэг болсон YouTube чаналаар нь. Тэгээ доор гарч байгаа та бүхэн энэ YouTube чаналаар нь бас түшхий маань хийдэг одоо контентуудыг бас үзэж болно. За тэгээ та бүхэн бас түшхий маань Facebook руу орж одоо бас сонирхоороо гэдгийг бол хэлмээр байна. За орой минь түргийа түшхээ. За орой минь. За. Подкаст хэлж байна. За. За Францаар сонин сайхан юу болж байна вэ? Цаг агаар хэрвээ наавра ер нь уур амьсгал ямар байгаа талаар нэг товчхон мэдээлэл өгөөч. Ерөнхийдөө жоохон сэрүүсцээ. Тэгээд жоохон Парис, Франц ер нь жоохон бүүдгэр юм орон. Яг тийм нар байхгүй, тийм бүүдисэн, бороотой, хуурай биш тийм аюу чиглэг. Бороотой. Яг л энэ бүүдгэр сайн ер нь бол одоо энэ бүүдгэр цай гарт аюу тасаал байж. За. За тэгээ өнөөдөр бид хоёр юуны талаар ярих вэ гэхээр би бас төвшгийг бас хараад ер нь их бас мундаг байгааг бол хэлмээр энэ ягаад гэхээр хүм бас цаг хугацааг хоногийн 24 цагийг бас яаж зохицуулж яаж амжуулж болдгийг юм бэ гэдэг бол төвшг бол үлгэрлэн үзүүлж байна. За YouTube чаналаараа маш олон ганцаарх нэрнэ тэр олон контентуудыг хийж байна. Дээрээс нь та бүхэн Facebook-ээр нь ороо хараараа сайхан бие хөгжүүлсэн байна тий. За тэгээ дээрээс нь бас амьдрахаа хажуугаараас ажил төрөл бас өрчнөө бас юмнуудыг бас зохицуулна. Энэ бүгдийг бас зохицуулж юм. Тэгэхээр бас цагийн зөв хуваарлалтын талаар бас ер нь яаж энэ цагийг зохицуулдаг вэ? Энд дээр бас нэг жохон товчхон мэдээлэл өгөөч. Тэгээ хоёулаа үнцэн яриа руугаа орё гэж бодож байна. Тий. Мэдээж цагийн хуваарлт бол хамгийн чухал. Одоо хэрвээ залуучууд үзэж байвал ер нь цагийн хуваарлтыг хийгээд сурчих юм бол ер нь тэгээд бус нь бол яг уу цаг хугацааны аянд сурах боломжтой гэж үзэж байна. Цагийн хуваарлт ер нь бол айгүй чухал. Ялангуяа одоо нөгөө сошиал аяг хөгжсөн. Хүмүүс сошиал дээр айгүй их цаг хугацаагаа одоо үр дүнгүй үрэх магадлал аяг их байдаг. Тэгээд тийм учраас яг цагаа зөв хуваарлаад би ихэд одоо чинь зүгээр бодит нэг бяцхан зөвлөгөө хэрвээ өгөх юм бол хэрвээ залууч үлдчихвэл өглөө босоод шууд сошиал руу орохгүйгээр өглөө босоод өөртөө хэрэгтэй гэсэн яг хэрэгтэй хамгийн чухал зүйлээсээ ажиллаа эхлүүлвэл аюу үр дүнтэй юм шиг үлээ. Би яг тэрийг түүнийгдэн сар дуршаад аюу гой надад үр дүнгөө өгч байгаа. Өглөө хэдэд босоод байна? Өглөө нэг эрт бол босдгоо маа би 8-аас 9-ийн хооронд ихэд босд юм дээ. Аль болохоор сэрүүлэггүйгээр өөрөөрөө босхийг хичээдэг. Гэтэл хай юм гэж сэрүүлэг ордог. Тэгээд оройд л ер нь эрт унтах ер нь л тийм жохон хэцүү гэх юм уу? Залуу ер нь жохон ингэ жохон тийм оройд эрт унтна гэхлээр жохон хая ядар хангалттай ядраагүй үедээ нойр хүрэхгүй тохиолсон. Тийм учраас яг хангалттай ядрахаар бол гайгүй. За тэгээд түшиг маань бол одоо сүүлийн үед маш эрчимтэй YouTube дээр бол контент хийж эхэлсэн байгаа. Тэгээд YouTube channel бас хөгжүүлж байгаа. Тэгэхээр бас энэ YouTube channel-ыг ер нь яаж хөгжүүлүүл дээрээ ер нь ямар шугамар хөгжүүлүүл дээрээс нь YouTube-ээр бас мөнгө олох боломжтой болоод ирсэн шүү дээ, тэ. Тэгэхээр энэ тал дээр бас нэг жоохон мэдээлэл өгөөч. Чамаас бас бишгүүдээ залуучууд хүүхдүүд бас ингээ яаж те YouTube-ээр мөнгө олох уу яаж бас ингээ YouTube channel хөгжүүлэх үү гэж асуудаг үз те энэ дээр мэдээлэл өгч. Ер нь дүүн бас саяхан нэг хэд хоногийн өмнө яг энэ талаар бичлэг хийсэн. Тэгэхэд бол залуус бас айгүй илүү их мэдээлэл авах хүсэлтэй байгааг харагдчихжээ. Тэгээд яг одоо YouTube сууг эхлэх гэж байгаа ч юм уу те эхлэх талаар бодож байгаа залуус ерөнхийдөө нэг хамгийн чухал зөвлөгөө хэлэх юм бол үн цэнтэй контент хийх хэрэгтэй байх гэж бодож байна. За. Одоо чинь танаас өгдөрч шаав тийм үү? Positive Mongolians яг ингээд зөвхөн влогороо дагнаагүй. Хажуугаар нь подкаст хийгээ залуучуудад орон орны залуучуудтай холбоо яриа л тийм хүмүүст холбоо яриа л энэ тийм ээ үн цэнтэй контент яг өгж байгаа байхгүй юу? Одоо шинээр сууг нээх гэж байгаа залуучдын хамгийн том алдаа нь юу гэхээр зөвхөн тоглоом тоглох юм үү? Эсвэл зөвхөн хувийн амьдралаа харуулдаг юм үү? Тэр нь
жоохон алдаа байдаг. Яагаад вэ гэхээр зөвхөн хувийн амьдралаа харуулад зөвхөн эсвэл тоглоом тоглох юм бол хүмүүс ирж үздэггүй. Яагаад үзэгчд улам ухаантай болоод байгаа учраас үзэгчд өөртөө ашигтай зүйлийг л үзнэ. Энэ контентыг үзснээр надад ямар ашигтай юм гэдгийг хүмүүс хардаг учраас зөвхөн одоо түшхийн хувийн амьдрал гэдэг ч юм уу тийм. Энэ бол хүмүүс нэг сонирн биш. А түшиг энэ бичлэгээрээ хүмүүс юу ойлгож байна? Хүмүүст ямар ашигтай юм? Үлч чам хүмүүст ямар ашигтай гэдгийг хамгийн түрүүлж бодох хэрэгтэй гэж бодож байна. А тэгвэл одоо ямар нэг контент хийхээс өмнө үзэгчийнхээ өмнөөс өөрөө бодож ийж одоо үзэгчэд юу хэрэгтэй вэ гэдгийг бодож ийж контент хийх хэрэгтэй юм байна мөн үү? Тэг. Яг зөв. Одоо чинь сууг эхэлж явах хамгийн хэцүү байдаг. Та бол яг мэдчихэж байгаа. Аахан тий. Яг эхэлж явахд хүмүүс нэр үздэггүй, тоодгүй тий. Яг энэ эхэлж явах үеэрээ би хүмүүст үнцэнтэй контент хүргэсэн миний давуу тал одоо би яаждаг гэх юм уу? Яг тийм болсон юм шиг байна. Тэгээд хүмүүст үнцэнтэй мэдээлэл хүргээд үзэгчд өсөөд эхлэхээр дараа нь түүн яг entertainment чиглэл рүү орсон л тоо. Үгүй баримт гээл те. Жоо тийм хаяад аимшиг юм шиг хаяад юм сонирхолтой юм шиг тийм бичтүүд оруулаад тэгээд юу асуух хүмүүс яг залуучд гардаг алдаа юм бол намайг одоо юу хийж байгааг шууд дуурайгаад гэх юм бол бас яг үзэгчтэй бас 100% татах байх гэж бодож байна. Эхлээд миний эхлээд хийж байсан шиг үн цэнтэй контентийг ер нь хүргэх юм бол ер нь айгүй давуу талтай. Тэгээд түүн нэг юм нэмжлэхэд яг гацаад гацсан уу? Аа одоо зүгээр болчихлоо тий. Аа за. Түүнээс нэг юм хэлэхэд яг ийм учраас 7 хоног болгон сувуудыг шаут аут хийж байгаа. Аа. Дүнгийн одоо бусдад үн цэнтэй контент хүргэж байгаа, шинэ эхэлж байгаа залуучууд байгаа шүү дээ. Ая хэцүү үе дээр байгаа. Хүн яг тэр үе дээр явж байгаа хүмүүсийг дүү сувгаараа яг уу дамжуулаад шаут аут хийж байгаа. Аа. Залуучууд бас тодорхой хэмжээгээр тос олох байх гэж бодож байгаа. Зөв зөв маш зөв байна. За дараагийн нэг супер асуулт байна. Тэр нь юу вэ гэхээр одоо энэ онлайн ертөнцөөр хүмүүс мөнгө олдог болчихжээ тий. За тэгээд дээрээс нь чамаас бас зөндөө асууж байгаа үз яаж одоо энүүгээр дамжуулж мөнгөтэй болох вэ? Битээрээс үртэл аявих асуудаг. Тэ хоёр одоо өстө мөнгийг бол өстө онлайнаар өстө цүм хийж байгаа үст тэ энэ гэл тий. Яг үүндээ бас хэцүү юм байх лээ мөнгө хийгээд байгаа мó эсвэл зарлага нь их гараадж байгаа мó бүгд тий одоо энэ бүх таны төхөөрөмжийг авна гэдэг чинь тий камернаас ахуулаад одоо энэ микрофоноос эхлээл ингээл тий. За тэгэхээр чи яг энэ тал дээр зөвлөгөө өгөөч. YouTube-ээс яаж мөнгө олж болох вэ? Юунаас эхлэх вэ? YouTube-ер нь яаж энэ контент бүтээгчдээ мөнгө өгдөг юм бэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. YouTube бол өөрө болохоор ерөөдөө хүн YouTube-ээр одоо YouTube-ээр мөнгө олоход ерөөдөө 3 арга байна. За. Эхнийх нь арга нь юу вэ гэхээр Google Ads-аар дамжуулж мөнгө олох. Тэр нь болохоор юу вэ гэхээр инженеэр тайлбарлах юм бол бичлэгний өмнө сурчлагаа гаргадаг тийм үү? Аа. А тэр сурчлагааны тодорхой хувь нь бичлэг хийж байгаа одоо уран бүтээлч нартаа олгодог гэсэн. Аа. Хувь нь YouTube-оор аваад 60% нь уран бүтээлч нарт өгдөг. Аа. А энэ болохоор яг хамгийн ихний тэгэхээр хамгийн тогтмол орлого нь бол энэ ерөнхийдөө. Тэгэхээр монголчуудын хувьд яагаад зайлшгүй би өмнө арай өөр юм тайлбарлаа. Тэгэхээр энэ орх орлого нь болохоор хэр их сурчлага авч байгаасаа хамаарна. Тэр үнтэй хэр олон компани сурчлага авч байгаасаа хамаарна. Тэгээд тэр нь болохоор CPM гэдэг юмнаас хамаардаг. За. Тэр нь болохоор юу вэ гэхээр 1000 үзэл дутмд оногдож байгаа сурчлагын одоо төлбөр орлого гэсэн үг. Энэ болохоор уус ор болгоо уус орон болгонд өөрөөр байдаг байхгүй юу? Бидний асуудал нь юу вэ гэхээр Монголын CPM одоо миний YouTube сонгонд ирэх юм одоо ерөнхийдөө Монголын CPM айгүй доор байна. Яагаад гэхээр яагаад вэ гэхээр Монголын бизнесийн компаниуд YouTube сурталчилгааны үн цэнийг нарийн мэдэрч амжааг байгаа. Яг одоогийн байдлаар бол Монголын зөвхөн том том компаниуд YouTube дээр сурталчилгаа байрлуулж байгаа байхгүй юу? Байрлуулж байгаа юу? Байрлуулж байгаа. Би бас эхэлсэн үү? Би бас өөрөө сонирхоод бас Монголд байгаа хүмүүс асуусан л та. Ямар сурталчилгаа гардыг ингэж гэхэд ерөнхийдөө бас компаниг нь яг яагаад гэхгүй юу? Ер нь бол том компаниуд яг ер нь бол энэ сошиалын үн цэнийг мэдрээд эхэлсэн. Яг том компаниуд гэхэлэр миний бодлоор би яа юу гэж хүмүүс мэдлэр том компаниудын маркетингийн менежерүүд нь ерөнхийдөө бас гадаад сургууль төгссөн сошиалын
үр ашгийг нь мэдэрсэн байдаг учраас тэр одоо чанартай одоо боловсон хүчнүүд том компаниуд шууд ороод тэр том компаниудаа энэ YouTube-ийн сурталчилгаа гэдэг чинь аюу ашигтай шүү. Аюу хямдхан, аюу ашигтай хүмүүсийн анхаарлын төвд орно гэдэг тэр маркетингийн хаалтаа хилчтэй юм шиг байна. Тэгэхээр одоо яагаад вэ гэхэл зөвхөн том компаниуд энэ YouTube-ийн сурталчилгааны үр ашгийг мэдэрч байгаа. Яг үүндээ болохоор хүн хүртэл өөрийнхөө одоо жижиг дунд бизнестэй байсан гэсэн өөрийнхөө бизнесийг сурчлах боломжтой. Бүгд нээлттэй байна. Тэгээ бүгд нээлттэй. Хүссэн хүн YouTube дээр өөрийнхөө компанийн сурчлагыг тавьж болно. А гэхдээ Монголын сурчлага одоо Франц, Шведэд гарахгүй. Гарахгүй. Яг Монголын сурчлага Монголдо гарна. Тэгсэн мөртлөө одоо Америкас миний бичлэг үзлээ гэж бодоход Америкийн CPM-аар тооцох. Яагаад вэ гэхээр ханшин уу? Одоо нэг сурчлагын CPM мөнгө яг орлого нь яагаад вэ гэхээр Америкас одоо миний бичлэгийг үзлээ гэж бодоход тэнд нь Америк сурчлага гарч ирж байгаа. Америк компани сурчлага гарч ирж байгаа. Тэгэхээр яг Америкийн тэр нөгөө юугаараа тооцогдож байгаа гэсэн үг байна. Тэгэхээр одоо яг хамгийн өндөр CPM төлдөг орон одоо хаана вэ? Америк болж хувирч байна уу? Би харсан чи юу вэ? Америк 3 дүүрэгт байсан Канада айгуу дээвэр явдсан билээ. Аа за. Канада айгуу дээвэр байгаа. Европын орнуудаас Нидерланд айгуу дээвэр байлээ. Герман айгуу байлээ. Швед бас дайж байлээ. Тэгээд Монгол Ази засах юм бол Солонгос айгуу дээвэр байлээ. Тэгээд Монгол юу хамгийн доогуур байлээ. Гэхдээ Монголын CPM би хувьдаа бол яванд өсчих байх гэж бодож байгаа. Тэгин. Тэгээд одоо яг Монголд яг идэвхтэй үе дээр бол арай тухай зэрэг байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл мэдээж өсөлт нь бол аюул хурдан явж байгаа. Тэгээд ирэхээр эрэлт нь нэмэгдээд компаниуд хэрвээ үр ашиг яваачих юм бол телевизээр зарцагдах. Одоо ер нь яг эхнээс нь нэг юм хэлэх юм бол хуучин ах нөгөө радиогоос хүмүүс телевиз рүү шилжсэн шүү дээ. Ааха. Одоо яг тэр түүхэнд давтамж татаад байгаа байхгүй юу? Одоо хүмүүс радиогоос телевиз рүү шилжсэн шиг одоо телевизээс утас руу шилжиж байна. Гадаа гараад автобусны буудал дээр ч юм уу те эсвэл зүгээр метронд дээр олон нийтийн газар харахаар 10 хүний 7 нутсан дээр байна. Тэр 7-ийнх нь 4 5 нь яг сошиал дээр байна гэх цэвэр. Тэ. Facebook, Instagram, YouTube одоо энэ хитгэн том юу байгаа шүү дээ. Платформуд. Тэ. Тим учраас энэ гадаадын байгууллагууд юу хараад байна гэхээр харцсан байх гэхээр хүмүүсийн анхаарал утсан дээр байгаа маа. Сошиал дээр байгаа маа. А тэгвэл хүмүүсийн анхаарлын төвд өөрийнхөө компанийнхаа реклам сурчлагыг тавих юм бол илүү үр дүнтэй юм бас илүү хямдхан юм гэдэг мэдэрсэн байгаа учраас одоо гадаадын компаниуд сошиал руу ингээд явдаг баг. Одоо дүүн хэрвээ дүүн хөвдөө ярих юм бол дүүн телевиз үзээгүй 2 жил болж байна. Яг үзээгүй 2 жил болж байна. Яг хөлбөмбөгийн мэд илхий авар маавар гэдэг үдчихсэн. Тэр бол ерөөс телевизэр бол үзэж байгаа. Тань яг ийм болчиход байна тий. Тий, яг л тийм болчиход байгаа. Тэгэхээр энэ бол миний хувьд зүгээр цаг хугацааны л асуудал гэж бодож байна. Монголын CPM өсөх. Энэ бол хаан цаг хугацааны л асуудал. За тэгэхээр энэчнээс сонсож байгаа улсууд манай залуучууд эдгээр ах юм бол Монголынхон CPM-ийг ихсэхийн тулд Монгол залуучууд маань болвол өөрсдөө YouTube энэ онлайн ертөнцийг өшөө илүү зүгээр ашиглаж зөв сурчлагаануудыг хийх хэрэгтэй юм байна. А дээрэс нь бид өөрсдөө бас контент үйлдвэрлээд эхлэх юм бол энэ бол цаг хугацааны асуудал гэж төшөгч хэлж гин би ч бас энэтэй бол санал нэг байдаг. Хизээ нэг цагт одоо тун унтахгүй дээ барыг 3 4 жилийн дараа өстой макс нь яг Монголын одоо энэ рекламууд энэ CPM ингээд дээшээ гараад ирэхэд бид нэр одооноос эхлээд энэ YouTube дээр өөрийнхөө орон зайгаа өөрсдийн гэсэн туршлагаа хөрвүүлсэн байх юм бол тухайн үед одоо бид нэр энэ орон зайг болоод маш чанартайгаар өөртөө ашигтайгаар эргүүлж чадна. А яг тэр CPM дөнгөж ихсэн үнэлгээ нь өндөр байх үед та эхэлж явах юм бол тэчнээс одоо шанагдаж авах юм нь маш жоохон байх бол гэж гэдэг имийг бодох хэрэгтэй тий. Тэгээ хин төрүүлж одоо яг энэ дэр байр сууриа олох тий олсон нь гэдэг ага шүү дээ тий. За ер нь бол YouTube энэ юунес ингээ мөнгө олох юм дээр бол ер нь бол ингээд нөгөө мөнгө олох зарчим нь бол хоёлаа ингээд үндсэн одоо юм нь бол ярьчлаа шүү дээ. За одоо эргээд нөгөө контент бэлдэг одоо хамгийн чухал одоо ойлгоцсон юм чинь одоо манай хэд бол залуучууд эдгээр бол одоо ингээд за би
ер нь бол ирээдүйд бэлтэж одоо контент ч юм уу эсвэл өөрийн гэсэн яг юм YouTube channel хуудастай болох хэрэгтэй юм байна. Одоо энэ Facebook ч гэсэн бас яг YouTube-тэй адилхан одоо мөнгө өгдөг болж эхлэх гэж байна шүү дээ, тийм. Ер нь бол жоохон сайн нөгөө хурлаас бол жоохон чангарсан болохоос биш, ер нь бол ингээд бэлтгдэл яваад ирсэн шүү дээ. Зарим орнуудад бол өгөөд эхэлсэн байна. За тэгэхээр одоо эргээгээд бүгд юм за сувгтаа олчлоо. Төрүүн хоёлоо халтхан ярьсан шүү дээ. Энд дэр контент бэлтгэхтэй нэг зүйлийг анхаараарай гэсэн, хүнд хэрэгтэй зүйлийг хийх хэрэгтэй юм байна тий. Өөр юун дээр энэ хөөхтүүд энэ улсууд маань би өртөл одоо анхаарах ёстой вэ? Чиний ажил судалснаа. Одоо жишээ нь яг хүний одоо яг одоо эхэлж байгаа залуучд бол яг хүний сэтгэл зүйг аюул судлах хэрэгтэй юм шиг байна. Дүүн айл аюул нөө сэтгэл зүйн ном яг уурчдаг байхгүй юу? Зөв. Тэгэл зэн би өмнөхөр сэтгэл зүй бол нэг тийгч гүнзгийрүүл судлах шаардлага байхгүй гэж боддог байсан. Сошиал руу орсны дараа яг энэ сэтгэл зүй хүний сэтгэл зүйг судлах ер нь хамгийн чухал юм байна гэдэг ойлгоод ирж байгаа байхгүй юу? Хүн ер нь юунд дуртай байдیں۔ Хүн юунд дургүй байдیں۔ Хүн яг юунд татагддгийг гэдэг мэдээд ихлээр хийж байгаа контент нь доо тэрийг шингээж өгөөд тий шингээгээд тэгэхээр хүмүүст аюул тийм юу таах байхгүй хүмүүсийг аюул хүмүүст аюул хүрч байгаа байхгүй одоо чинь нэг юм юу байдаг байхгүй нэг юм статистик байдаг байхгүй за хүмүүсийн сэтгэл хөдлөл ямар контент дээр илүү татагддаг вэ гэдэг нэг юм судалгаа байдаг байхгүй New York Times-ийг хийж байгаа хийсэн аюул том судалгаа энэ аюул их мөнгө хөрөнгө орсон судалгаа нөтлөн билүү тэрний өмнө чинь авсан судалгаа тэр нь болохоор би тэрийг үзэж хахад хүмүүсийн 15% айх дуртай гэж байгаа айц тийм айцаас авах мэдрэмжэнд нь айцаас авах юм нөө яг сэтгэл зүйн карт гэж байгаа шүү дээ түүн ягаад одоо эвгүй баримтууд гэж хийж ирсэн бэ гэхээр тэрийг хараад хүмүүс ихэнх нь энэ айх мэдрэмж энэ айх одоо жишээ нь юу гэдэг те сүрдэх мэдрэмжийн аюу дуртай гэдэг юм байна ер нь энүүгээр нэг контент хийгээд үзье гэд хийгээд үзэхэд аюу гоё ингээд явчих яах вэ тэгэхээр залуусд бол хандажлэхэд зүгээр нэг яг ингээд азар ингэж явах биш судлаад жоохон ингэ судлаад жоохон ухаад ингэж явах юм бол илүү их цаг хугацаагаар тэр дундаа манай монгол залуучууд одоо бол маш азтай байна шүү дээ энэ дүнгийн шин салбар юу ч хийхэд чи бол анхдагч болоод тэ ингээл ерөөсөө хүмүүс чамайг сонирхоод ирэх хэрвээ чи шивэдэд магадгүй Францад чи яг ютубрээр одоо ингээд эхлэх юм бол чи бүр маш их юм их судалж яаж маш их хөдөлмөрлөж яаж маш өрсөлдөгч нар даах шаардлага гарч байгаа байхгүй тий чиний өрсөлдөгч нар ингээд гараад ирнэ а хэрвээ чи зөвхөн нэг одоо жишээ зөвхөн айдсаар контент хийдэг ч юм уу зөвхөн тэ хүүхдүүдэд зориулсан контент ингээд хийх юм бол ерөөсөө өөр өрсөлдөгч байхгүй л байна энэ бас нэгдлийн монголчуудад зориулсан давуу тал тий амар том давуу тал одоо чи би Амер одоо англиар яриад Америк Америкчууд зориулсан контент их юм бол дуутал нь одоо хэдэн 1100 өрсөлдөгч нар байна. Аль хэдийн хүмүүс хийсэн ба. Одоо тэгэхээр би зүгээр хэдэн санаа өгье л дээ тийм үү. Одоо яг харж байгаа залууч яг бодтой би бүр хэдэн яг гой санаа өгье. Дэлхийд байгаа хамгийн их орлого олдог суу хүүхдийн суу гэдэг. 7 настай хүүхд төлөө Ryan Toy Review гэдэг нэг суу байгаа. Тэр болохоор урлан бол амар ахтай дэлхийн хамгийн их орлоготой суу юм чи. Тэгээд тэр болохоор хүүхд рүү чиглэсэн хүүхдийн бол хүүхдийн яг хүмүүс рүү чиглэсэн контентууд бас айгүй эрэлттэй байгаа. Монголд яг тэр талаар яг гоё тийм суу байхгүй. Байхгүй байх гэж бодсон. Би бас яг өөр яг анзаараагүй. Тэр тал дээр бол маш том. Одоохондоо гарч ирсэн суу байхгүй шүү дээ. Яг гарсан суу байхгүй. Яг хүүхдүүдтэй тэрийг үзүүлчих гээд одоо тийм яг тэр үзүүлэх гэсэн яг суу байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тоод шин юу гэдэг юм. Монгол загсан өмнөх хүмүүс аяг санагддаг. Яг нэг хүн гараад загсан өмнгийн монгол хэлээр заах юм бол тэр бол аягүй их хэрэлттэй таах. Энэ бол зөте аягүй гоё гоё санаанууд өгч байгаа шүү. Энэ бол яг бэлэн санаа. Энэ бол яг бэлэн хоол явах санаа. Энэ бол яг өнөөдөр яг одоо энэ подкастыг үзэж байгаа залуучууд сонсож байгаа залуучууд яг өөр төсөөг яг ингэж хэлж чинь яг хийх юм бол хоёр шин дараа надад баярлна тий. Яг эрт ихтэй байгаа юмуд бол Монголд аюу олон байгаа. Тэгээд тийм учраас аюу боломжтой үе цаг байна, цаг үе байна. Тэгээд энийг л ашиглах хэрэгтэй шүү ер нь. Тийм маш
Хоёул айгүй зөв юм яриад байна л та. Тэгээд хамгийн гол нь энэ сошиал ертөнцийг зөв ашиглаж Тэ. чадвал, зөв хэрэглэж чадах юм болоод энэ өөрөө уртын хугацаанд айгүй их юмыг танд өгнө, маш айгүй их юмыг танд заа. Тэ энэ бол энүүгээр зөвхөн амьдрж байгаа өчнөө унсууд биш үү те. Тэ. Яг Тэ. ягсаа таны хэлдэг уртын хугацаа гэдэг бол амарч бол. Залуус ямар алдаа гаргадаг вэ гэхээр түшиг өнөөдөр YouTube-аас мөнгө олж болоод төвлөрсөн би маргааш сусгаагүй нэгэд сарын дараа гэхэд би юунд дажгүй болчих юм шүү гэсэн юм огцон хүлээлт үүсчихэж байгаа хэрэг. Тэгээ сарын дараа яах вэ гэхээр цөөхөн хүн үзэхээр оо яа миний бодож исэн шиг биш юм байна гэж шалтгаалдаг ч юм уу Тэр шуу болдог те. Тэгэл яц мэлий мэлий энэ шал бодлаа юм байна гэл те. Тим учраас юу үүсэхэд байна вэ гэхээр энэ бол урт хугацааны ажил. Урт хугацааны ажил. Яг үнэхээр хүн бичлэг их дуртай бол энд орох хэрэгтэй. А зүгээр зөвхөн мөнгөний төлөө яхан бол ер нь бол нэг хол явахгүй. Тийм шатрал нь ер нь мэдгэж чинь. Аа. Би одоо чинь юм. Би мөнгө олдгүй байсан гэсэн би бичлэг хийж лээ одоо. Аа. Би хэрэв YouTube бас ганц дүр олоогүй байсан гэсэн миний би одоо бичлэг өргөжлөө шүү дээ. Яг бичлэг хийх дуртай, өөрөө хоббитэй. А гэхдээ бас зөвхөн бичлэг хийдэг энэ видео сонирхолтой олсууд л энийг хийдэг шүү гэсэн ойлголт нь бити хүрээрээ тий. Тий. Яг зөв, яг зөвхөн бичлэг бичлэг сонирхолтой биш. Яг одоо чинь юу гэдэг сахи туулах дуртай хүн байж болно. Тий шүү дээ. Сахи туулах дуртай хүн бичлэгэнд ургуулж гисэн сахисаа заална гэдэг чинь өөрөө дааж чаргалтай юм аа гэж хэлсэн. Тий шүү дээ. Хоорны сууг тий. Хоорлох дуртай хүн сөндөө гэж тий. Тий. Яг дуртай зүйлийг хийнгээрээ хүмүүст одоо ингэж өөртөө ашигтайгаар бас хүмүүст үнц хинтэй мэдээлэл хүргээд бас ингээд явж болох юм шиг. Энэ бол аюу гоё том яг скил зүй талаас аюу гоё аз жаргалтай багхгүй тийм. Одоо тэгэл ингээд манайхны ингээд Монголд байгаа монголчууд гэдэг нь ингээд харахаар энэ сошиал ертөнцийг ерөөсө нэг 0.3% нь ч очиж одоо ашиглаж чадахгүй байгаа юм шиг харагдаад байгаа. Жишээ нь юун дээр илэрч ийм хэр Facebook гэд энэ сайхан бололцоотой байх чи энийг зүгээр нэг лайв хийгээд нэг пүүз зарах ч юм уу тий зүгээр нэг азт нь тодруулах ч юм уу яг иймэрхүү байдлаар энийг ашиглаж байвал нэр үнэхээр харамсалтай байгаа хгүй тэгэхээр энэ хандлагыг энэ өөрчлөлтийг гаргаж өө Facebook-ий чи бас ингэж ашиглаж болох юм уу YouTube-ий чи бас ингэж ашиглаж болох юм байна яг л нөгөө чиний түрүүний хэлдэг яг өнөөдрийнхөө мөнгийг л бодоод байгаа хгүй Тэгэхээр уртын хугацаанд эн чинь чамаг бүр ингээд магадгүй тэжээх юм гараад ирнэ шүү. Энүүгээр зөвхөн амьдраад энүүгээр өчнөө олон ингээд хүмүүсийг тэжээгээ явж байгаа цаа чи зөндөө олон лагууд биш үү? Мааструуд байгаа шүү тий. Амар амар хүмүүс байгаа. Тий. Одоо миний төмөний хийсэн хүүхдийн сууг гэдгийгсэн шүү тий. 5-6 настай хүүхдээ Райн гэдэг хүүхэд сард 1-2 сая доллар болдог. Зөвхөн бичлэгнийх нь орлого шүү. Зөвхөн бичлэгнийх нь орлого. Спонсор тоглоом боглоо мохгүй зөвхөн бичлэг үүсгэн тэр нөө зөвхөн YouTube-ээс орж ирсэн орлого шүү дээ. Зөвхөн YouTube-ийн сурталчлараас орж ирсэн орлого. Дараа нь спонсорын орлого байгаа тийм үүр зөндөө орлогууд байгаа. Бүтээгдэхүүн байршуулж байгаа тийм болоо бүтээгдэхүүн байгаа. Гэтэл бас шууд учруул сая саяар нь бодох юу байхгүй тийм Монгол тийм яг асаа гарах юм бол Монголын хүү ам өсөж байгаа. Монголын интернет хэрэглэгчдийн тоо бас хурцтай өсөж байгаа. Тэгэхээр хүн хүссэн хүсээгүй дэлхийн чиг хандлагатайгаар интернет ашиглана, сошиал ашиглана. Энд бол зөвхөн цаг хугацааны л асуудал болчиход байна. 99% ерөнхийдөө 99.99% ерөнхийдөө ингээд батлагдчихсан. Ер нь бол сошиал анхаарна, байгууллагууд анхаарна, хүмүүс анхаарна. Тэр нь л яг тухайн үед нь яг идэвхтэй үе болоод ирэхэд энэ YouTube контент үйлдвэрлэгч нар бэлэн л байх хэрэгтэй байхгүй юу? Тэ. Тийм яг зөв. За ингээд манай төвшг болол маш зөв зөв санаануудыг та бүхэнд хэлсэн. Эндээс бол мундаг залуучуудаа шүүрээл авах байх гэж бодож байна. Би үрт бас ингээд бодоол хий даач сакс макс тиймэрхүү юм нөгөө чадахгүй учраас тэгээд болохгүй ах л та. Тий, хэрвээ чаддаг байсан бол бас л ингээд тэгээд бас дээрэс нь хамгийн чухал юм нь бол энэ нөгөө YouTube дээр контент хийхээсээ илүүтэйгээр хамгийн чухал юм нь түрүүний хамгийн түрүү нөгөө ярианы ихэнд хэлсэн цаг зарцуулалт гэдэг байгаа тий. Тэгэхээр хэдий хоногт 24 цаг байгаа. Хэдийд нь энэ бүх юмаа хийх үү? Хэдийд нь ажиллах хажуугаар нэх үү? Хэрвээ энийг зөвхөн ажиллаа болгож зориулж байгаа бол яг хэдэн цагийг амьдралынхаа хэдэн цагийг энд зориулах уу? Хэдэн цагийг нь унтаж өнгөрүүлэх үү? Хэдэн цагийг нь өөртөө одоо хөвөнийхөө хөгжилдөө зарцуулах уу гэх мэтчлэн ингээд маш их асуудлууд төлөвлөх юмнууд гарч ирнэ тий. Тэгээд энэ дэр нэмээд нэмэлхэд таны төрөний хэсэн дээр нэмэгдэх
ер нь бол YouTube-ийн суугийн хөгжилд бол 7 хоногт нэг бичлэг бол дайжгүй, ер нь бол сууг ерхдөө юу яадаг вэ? Өсөлт тогтмол өсөлтөд хадгалж явдаг. Тийм учраас одоо хүмүүс юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр, мэдээж завгүй хүмүүс байгаа. Ажилтай хүмүүс байгаа, хичээлтэй хүмүүс байгаа, олон хүүхдтэй хүмүүс байгаа, тийм. Энэ хүмүүст хандаж хэлэхэд эхлээд шууд одоо 24 цагийн яг ингэж анхаарал хандуулдугаар. Тийхэн хажуугаар дуртай юмараа, дуртай сэдвэрээ бичлэг хийгээд 7 хоногт ерөнхийдөө нэг бичлэг тавиад хахад ерөнхийдөө урт хугацаанд бол тэр ингээд яг тогтмол өсөлтөд бол хадгалаад жилийн дараа ч юм уу гэхэд бол өөрхөн болчин. Тийм учраас 7 хоногт нэг бичлэг байхдаа ер нь бол хангалттай дөө, ер нь бол яг хажуугаар нь ингэж ажлын хажуугаар хийж байгаа төсөл. Гэтэл хажуугаар хийж байгаа төсөл. Энэ YouTube-ийн чинь нөгөө хүмүүс ингээд бас зарим усуд асуугаад дээдсдээ subscribe дарах гэдэг гэдэг гэл дараач гэл гуйгаалах юм. Дардалт нь нөгөө хонхыг дарахаарч яадгийн эдрэгэ. Энэ юу яг ямар учиртай эдрэгэл. Тэгээд тэд нар чинь гоё яг мэдээлэл өгөөч. Одоо хүн одоо хүмүүс нэг буруу ойлголт гэдэг л да. Тэр нь болохоор юу вэ гэхэлээ subscribe их дарснараа нөгөө хүн мөнгө их олдог гэсэн ойлголт гэдэг. Тэр бол юу ч юм биш. Тэр бол юу ч юм биш. Үүнхээр subscribe гэдэг маань тогтмол одоо захиалж байгаа одоо захиалах гэсэн үгтэй яг монголоор яг дараагийн бичлэгийн захиалж байгаа хүн гэсэн. Тэгээд яг хүмүүс болохоор яг subscribe даруулах бай тээ яг subscribe даруулах бай гэхэд зарим хүмүүс ажилтгуулчих байхгүй дөнгөж бичлэг хэлээд за та нар subscribe дараарай гэж голдос subscribe дараарай гэж нэг бичлэгээр 2 3 удаа хэлсэн. Хүмүүс ингээд яадаг одоо жишээ ингээд залгацдаг гэх юм одоо тээ ямар ядаргаатай юм гэл тээ. Тэр залуучууд юу гэж хэлэх вэ гэхэлээ салраад дараарай гэж хэлэх хэрэгтэй. Гэхдээ миний түрүүний хэлсэн шиг эхлээд үн цэнтэй мэдээлэл хүргэж аваад дараа нь дарах юм бол нөгөө хүн үлдэж байгаа хүн чинь үн цэнтэй мэдээлэл үрдсэн учраас баг ингээд өртөө юм шиг тийм яг сэтгэл зүй талаасаа тийм өөрө баг юм ямар нэгэн хийх ёстой юм шиг тийм байдалд ингээд хүрдэг байхгүй юу? Юу гэсэн хэлээр хэрвээ үн цэнтэй бичлэг хүрсэн тохиол дараа нэг хальт бай. Уус салраа ямар ч хийгэрэг гэж сануулчих юм бол юм хүн бол салраа дарна. Одоо юу гэдэг 10 минут бичлэгэн дээр 10 минут салраа салраа гэх юм бол юу нэг хүмүүс дарахгүй. Тийм шүү дээ. За тэгээд та бүхэн бас хэрвээ битэрийн энэ ярьсан зүйл мэ та бүхэнд үн цэнтэй санагдсан болвол тэгээд битэрийн манай төсгийн уудсан дээр бас манай уудсан дээр subscribe дараарай гэдгийг хэлмээр байна. Тэгээд ерөөс чиний түрүүний хэлдэг чи ямар гоё хэл зүйрлүүлж хэлвэ те. Тийм гоё үн цэнтэй юм авч байгаа юм чи өөрийн мэдлгүй тэр нөгөө өөрийнх нь нөгөө хүний нөгөө тэр одоо аришингаараа нэг ямарваа нэг юм үйлдэл эргэж хийх ёстой юм шиг те санагддаг гэж. Тийм аришин юм тийм байхгүй. Хүнд юм өгвөл нөгөө хүн буцаж өгнө. Одоо амьдрал дээр чинь хүнийг магтахаар хүн буцаад ингээд магтмаар санагддаг шүү дээ. Ингээд нэх гоё харилцаа үүсдэг те. Ийм харилцаа үүсдэг. Яг л юрдэг тэрэн шиг. Аа хүнд хэрэгтэй юм заагаад өгч юм бол нөгөө хүмүүс чинь оо за сайн төгшийг салраа гэж те. Тэгвэл төгшөй хайхын сүгийг салраа гэж. Энэ аюу хэрэгтэй юм ярьдаг гэдэг. Тийм шиг энэ бол бас аюул чухал. Энэ бол аюул шударгал та те. Аюул чухал. Тийм дээр хэрэгтэй байна л гэдэг маань өөрөө сошиалын тэр нөө зөв хэрэглээ гэж та сая ярьсан шүү дээ. Яг тэр зөв хэрэглээ гэсэн. Зөвхөн юу гэдэг зөвхөн одоо нэг хар бараа мэдэн дээр доор нь комент бичихтэй биш те. Тийм бол комент бичиж байгаа хүнд нь ямар ч ашиг байхгүй. Нөгөө мэдээллийн их хэсэг нь болохоор цаанаас юм цохон байгальтай мэдээлэлүү заримдаа явдаг. Фэйсбүүкээр юу гэдэг те. Тэр уус төрчин эсрэг одоо талынхан гээл ингээл нэг жоохон ярифтаа юу яг тэрэнд нь ард иргэд ингээд бас хит ингээд нөө ороод тоглолтод нь ороод гэх юм уу ингээд доор нь хит хэрүүл үсгэлтэй ингээд жоохон сөрөл үнд дарагдах юм байдаг. Яг тэрийг ихэд ойлгох хэрэгтэй. Яг над ер нь хэрэгтэй юм аа юм уу гэдгийг асуух хэрэгтэй. Үзэгчд одоо энэ үзэж байгаа хүмүүс байвал ямар нэг юм үсгийнхаа өмнө энэ ер нь над хэрэгтэй юм уу гэдгийг өөрөөсөө асуух хэрэгтэй. Хүн болгоо ингээд асуугаа сурч юм бол Монголын контент хүссэн хүсээгүй хөгжлөө олоод хөгжнө. Жоо талтаад нөгөө. Тий, сая жоохон гацлаа. Хүссэн хүсээгүй хөгжлөө олоод явнаа гэх юм ийм бас. Хүссэн хөгжлөө олоод явна. Хэрэглэгчнэр нь ухаантай болчвол үйлдвэрлэгч нь ядаагаал ухаантай болчихно гэсэн. Тий. За тэгээ манай монголчууд одоо контент гэдэг энэ ойлголтыг
энэ зүйлийг болохоор одоо зөвхөн нэг те нэмэх 17 гоорч гэдэг юм уу те бас нэг одоо юу гэдэг ч юм дээ зүгээр хошин зүгээр л шок нэг гошин шог тий тий юмар үнчил контент штэ гэж ойлгож байвал тэр бол контент биш шүү. Яг хуу нэг талаараа комент контент мөн л дөө. Гэхдээ контент гэдэг энэ том өргөн ойлголтыг зүгээр л одоо нэмэх 17 гоор бусад энэ хошин шогийн үгээр ингэж төсөөлж ойлгох юм бол би контент хийн тэгэхээр а би заавал нэг хошин шогийн юм л хийх ёстой юм байна штэ гэж ойлгох юм бол буруу шүү гэдгийг бол сүйд нь бас хэлмээр байна. Тэ? Яг одоо яг дүүгийнх нь анзаарсан нь бол хүмүүс илүү ухаантай болоод байгаа учраас энэ контентын үнц хэнийг хэмждэг болоод одоо ергээд хүмүүс нэх бас учиргүй бас зөвхөн гэдэг хошин шог гэж бас байх юм ойлцож бас цаг хугацааны үнц хэнийг мэдэрсэн энэ юу надад хэрэгтэй юм надад ямар хэрэгтэй юм гэдэг асуултыг тавиад сурцсан мэдээж хэрэгтэй зүйл байга юу гэдэг хар бараа юмруунд хаяа гэдэг энийх бас гоё шүү дээ тийм хажуугаар нь юу яг юм миний цаг хугацаатай хугацааны үнц энэ нийцэх үү гэдэг асуултыг яг тавиад эхлэхээр одоо ерөөдөө яг зүг бодролтой ороо ялж гэнэ гэсэн үг. Зөв зөв. Би бас яг тэгэж боддөө штэ цаг хугацаатай холио яг чиний ярьсантай ингээд хэлий гэж бодчихлоо. Цаг гээг бинт. Тэр нь юу вэ гэхээр хүн ерөөсөө яг ингээд завгүй ингээд өөртөө ингээд маш их ачаатлыг өгөөд ирэхээрээ яг чиний над нөгөө түрүүний хүсэж байгаа юм чинь энэ надад хэрэгтэй юу? Би энэнд өөрийнхөө үнэтэй цаг хугацааг яг энэ юмд би зарцуулах нь зөв үү гэд бодоод ирдэг юм байлээ. Түнс яа саяхнаас наадах чинь бүр айгүй бүр амар бас яг өмнө нь бол яг хаа ингээд зүгээр одоо хэдэн жилийн өмнө дүүн ингээд гадуур ингээд паб суугаал тий пив шимэл эсвэл шоуд бол тий зүгээр зүгээр л цаг хугацааг үрэх тийм юутай байсан. Тэгвэл яг энд ирээд транс ирээд орбитон болоод ирэхээр ямар цаггүй болчихно. Тэгээд хараад заавал номын санд суух ёстой. Номын санд сууж хичээлээ хийхгүй бол яг хаалт хичээл хийхгүй бол хичээлээ ойлгохгүй. Хичээлээ ойлгох бол сургуулаа төгсч чадахгүй. Гэх мэтчлэн ингээд шахалтууд ороод ирэхээр жоохон шахалт жоохон тийм яг стресс хэмжээндээ байна гэж байгаа шүү дээ. Яг хэрэгтэй бас стресс яг нөгөө яг тийм хэмжээндээ яг стресстэй ингээд яагаад гэхээр бусад хэрэггүй юмнууд ингээд амьдралаас ингээд шахаад хэлдэг. Яг тэгэхээр яг цаг хугацааны үнц хэнийг ухраалж хэлчихэнгэ гэсэн. Монгол залуучууд юу миний хамгийн том хэлгээд байгаа юм юу гэхээр Монгол залуучууд цаг хугацааны үнц хэнийг ойлгоод ихсэн цагт Монгол контент хүссэн хүсээг өгөөж юм. Хүмүүс үнц хэнтэй хүрэж байгаа үнц хэнийг хүрэж байгаа одоо контентуудыг хүмүүс авч үзээд тэгээд тэр яг хин хиндэ ашигтай энэ процесс яг явагч нь гэсэн. Боломжийн үндэл яг ашигтай байх хэрэгтэй. За тэгээд манай залуучууд өнөөдөр чихтэй ярьсан зүйлээс бас нэлээ хэмиг ойлгож авсан баг. Хамгийн гол юм нь ерөөсөө YouTube-ээс мөнгө олоод баяжхтаа битүүр баяжаач ээ гэж гол юм ярьсангүй битүүрийн гол хэлэх гээд байгаа санаа нь бол тэ цаг хугацааг зөв зарцуул чадах юм бол та юугч бүтээж юугч өөртөө хэрэгтэй өрөөлт хэрэгтэйгээр бүтээж чадна. А энэ бүтээж чадах зүйлд чинь YouTube бас тэ ингэж тусалж болох юм шүү. Онлайн орчин бас зүв байх юм бол танд бас эргэгээд ийм зүв хандлтыг өгч чаддаг юм шүү гэдэг зүйлийг л ярих гэж бид өөр хичээлээ ойлгуулах гэж хичээлээ. Тэгээ ойлгуулж чадсан байхаа гэж бодож байна. Тэгээ та бүхэн бас бид өрийн ярьснаас өшөө илүү зүйлийг за манай бас түшиг гэдэг залууг ер нь юу хичээлийнхаа хажуугаар юу хийдгийг сонирхыг хүсэх юм бол YouTube хуудасаар зочлоод Facebook-ээр зочлоод үзээрэй. Ямар их хөдөлмөрч ямар гоё бидэд арчаатай болохыг харж би бас Түшхийнхаа Facebook руу ороод бүр ямар гоё бие хөгжүүлээ. Би ингэж чадахгүй байгаа даа гохгүй. Би бас фитнес гэдэл хаяатай явдгийг тэгэл одоо заримдаа тэгэл амжихгүй тэгэл чи бол айгүй яг тийм төвшөнд очих нь гэдэг чинь маш их хөдөлмөр, маш их тэг хичээл зүтгэл бас шаарддаг юм байлээ. Тэгээ бас баяр хүргээ амжилттай явж байна. Тэгээ энэ ирчээ бити алдаараа чамайг бас олон залуучууд бас одоо сүлүүд маш их дагдаг болсон. Олон залуучууд бас үлгэр дуурайл авч байгаа. Тэгээ энэ бол дүнгиж эхлэл шүү түшхээ. Тэгэхээр энийг битгий ингээ буруу хазаагаад өө ингэчлээгээ яваараа. Өшөө илүү энэ залуучуудад гоё гоё юм ийгээ өшөө итгэвчүүлж өгөөрэ. Тэг амжилт хүсье. За баярлаа. Тань ч гэсэн амжилт хүсье. Та хоёрт амжилт хүсье. Монголынхаа үлгэр жишээ,
хоёрын тэр хөрмийн бичгийг үзээд миний аюулгүй би ер нь багтаа юу нэг хөдөлгөх байхгүй. Тэгээд яг тэрний үзээд аюугаа мэдчихэж авсан. Тэгээд яг тэр яг би тэр контентыг яг үнцнийг яг мэдэрсэн. Тэгээд надад аюугаа санаа би танд яг хэлнэ гэж бодож байсан яг одоо яг. За баярлалаа. Тэгээд бас хүмүүс хүртэл бас ингэж ойлгуулж чадсан болвол тэг болсон байна. Олон ирээдүйн залуу гэр бүлүүдэд эргээр нөлөөлөх байхаар гэж бодож байна. Би яг тэр контентыг бол яг тухайн үед би яг тэгж бодож байна. За за. За амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд цаашаа яваа дагараа. За. За баяр та. За баяр та.